Podcast-ийг хамт удаж та бүндээ баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа зочинтой тавхныг уулзуулах гэж байна. Юуны өмнө зочдод танилцуулъя. Гуанжу Институт боловсрол зөвлөлийн газрын гүйцэтгэх захирал, отгон жаргал, гадаад харилцааны менежер Ган Заяа өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг. За, маш их баярлалаа. Тэгэхээр цааш энэ зочдтойгоо бас өглөөг хамтдаа эхлүүлж байгаадаа баяртай. Амт цахан кофегаар та хоёроо дайлж өнөөдрийнхөө ярилцлагыг эхлүүлье. Тэгэхээр ярилцлагын эхэнд Гуанжу Институт боловсролын төв хизээ үүсгэн байгуулагдав. Ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг вэ? Энэ талаар үзэгчтэй танилцуулъя. За, Гуанжу Институт нь 2019 оны 6 сараас үйл ажиллагаагаа эхэлсэн. Одоо дөрөвдөг жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. За, эхний ээлжинд бол одоо Монголоо хятад хэлний сургалтыг нас хүйс харалцахгүй хятад хэл сурах хүсэл эрмэлзэлтэй байгаа хүмүүст одоо хятад хэл зааж эхэлж исэн. За, тэгээ явт дундаа одоо зөвхөн Монголоо сурах биш юм байна. Хятадд яг орчинд нь очиж сурах хүсэл эрмэлзэлтэй хүмүүс бас байгаа нь ажиглагдсан. Тийм учраас хятадын ихтэй сургалтаа эхлээд Гуанжу институт гэж нэр өгсөний утга учир нь Гуанжугийн их сургуультай эхлээ харьцажсэн баггүй. Тийм учраас Гуанжу институт гэдэг нэртэй. Тэгэд Гуанжугийн их сургуультай эхлээ хэлний бэлтгэлд оюутнуудыг жуулчилж явуулж хагаад дараа нь хэлний бэлтгэл нь бакалавр болоод магистр болоод доктор болоод дахиад явсан. Тэгэд одоо бол яг тасралтгүй дөрөвдөг жилдээ ковидын нөхцөл байдал ч гэсэн хүүхдүүдийг сургуульж уулчилж оруулаад хүүхдүүд маань онлайнаар хичээлээ хамрагдаад явж исэн. Тасралтгүй одоо ингээд дөрөвдөг жилдээ үйл ажиллагаагаа хятад болон сүүлд Солонгос гэж нэмэгдэж орж ирсэн. Ер нь аль ингээд цаашдаа орнуудаа нэмээд ах, нэмээд явах сонирхолтой, тийм хүсэл зоригтой ажиллаж байгаа хамт олон байгаа. За, үйл ажиллагаа бүр гоё дэлгэрүүлж ярилцсана. Тэгээ юуны өмнө надад төрж байгаа сэтгэл юу гэхээр одоо альвас салбарт яг залуу боловсон учраас ингээд хүч төрмөн орж ирээд тий ажиллаж байгаа юм. Тэгэхээр маш их баяртай байна. Тэгээд үйл ажиллагаа эхлүүлээ 4 жилийн хугацаанд бас нэлээдгүй олон үйлчлүүлэгчтэй шинэ залуу оюутан сурагчтай болсон байлээ. Бас судлаад үзэхэд тэгэхээр өөрсдөө бас хоёр маань танилцуулна. Гүйцэтгэх захирал утган жаргалын хувьд бас хаан сургалт өгсөн. Манай гадаад харилцааны менежер бас сургалт өгсөн. За, миний бий болохоор Монгол улсын их сургуулийг хятад хэлний орчуулаг орн судлал гэдэг мэдрэгчлэр ер нь ал төссөн. Аа, тэгээд ер нь ал одоо манай институт юм байвал одоо институтт ажиллаж байгаа боловсон хүчин ер нь ал нэг гензи гэж нэрлэж байгаа шүү дээ. Тийм үеийн хүүхдүүд хүмүүс ажиллаад байгаа. Тэгэхээр одоо нэг залуу хүмүүс ч гэсэн хийж чаддаг болж ийн. Одоо бусдад бас хэрэгтэй юм боловсруулалт үйлчлэл гэдэг чинь маш том хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ. Ийм зүйлийг хийж бүтээж болж гээд өөр бусад салбарууд ч гэсэн яг адилхан ийм насны хийж бүтээж байгаа зөндөө олон залуучууд байгаа тий. Тэднэрийн одоо нэгнийхэн жишээ гэх юм уу? Тийм, тэгээд одоо яг хятад хэлний мэрэгчлэлтэнгээрээ төгссөн эхлээд ал энэ ажлыг чинь шууд аваад ингээд хийгээгүй эхлээд сургалтын менежер байсан. Тэгээд ингээд дахиад дэвшээд өөрөө хайзамшсан мэрэгчлэлтэй эзэн боллоод ажиллаж байгаа юм юм байна. Аа, баярлалаа. Ганц аягууд. За, миний хувьд болохоор Монгол улсын боловсролын их сургууль сурч байсан. Хятад хэлний багш мэрэгчлэр төгссөн. Энэ хөтөлбөр дундаа 22 нэмэх нь 2 хөтөлбөр буюу 2 жил Монголоо, 2 жил Хятадд сурч байсан. Дунбэй мож буюу зүүн хойд талын зүүн хойд зүгийн багшиг сургуульд 2 жил суралцаад ирсэн. За, тэгээд энэ жилийн 8 сараас хойш үйл ажиллагаагаа аваад өөрийнхөө мэрэгчлэгийг аваад ажиллаад эхэлж байгаа. Одоо залуу хүмүүс болохоор нэгт маш ирч хүчтэй тийм хий бүтээ. Хоёрт яг одоо залуучууд юу хүсэж байгаа, ямар боловсролыг хүсэж байгаа, ямар орчин нөхцөлийг хүсэж байгаа вэ гэдгийг илүү тохиолд хүм ойлгох учраас залуучуудаа илүү нээлттэй байдаг болов уу гэж бодож байна. За, үйл ажиллагааны талаар дэлгэрүүлж яриа. Хамгийн анх Гуанжу их сургуультай хамтарч ажиллаж байсан юм байна. За, түүнээс хойш ер нь яг энэ боловсрол зөвчлөлийн төв ямар ямар их сургуультай холбоотой байдаг вэ? Ихэд Солонгос гэсэн тийм талаар. За, сургуулиуд бол нэлээд мэдээж тоо томшгүй олон байгаа. Ер нь бол хятадын бүх мууч, бүх хотод бол харилцаа холбоотой хотууд, сургуулиуд маш олон байгаа. За, зарим хотууд дээр бол 10 гаруй сургууль, зарим дээр нь болохоор 1 2 гээд ер нь бол тэр нь тодорхой олон тоотой. Тэгээд яг харилцаа холбоогүй ч гэсэн манай дээр одоо энэ сургууль дээр сурья, энэ сургууль дээр орё гэсэн хүүхдүүд байх юм бол тэрэндээ дахид шинээр харилцаа холбоо тогтоогод одоо ингээд энэ мэрэгчлэр танад ингээд сурах хүсэлтэй ойтон байна гэд холбоо тогтоогод тэгээ үйл ажиллагаа маань цааш та өргөжчөд явчихдаг. Тийм. Одоо Монголд боловсрол зуучлалын төв харьцангуй бас аюу их болсон шүү дээ тийм. Тэгэхээр зуучлалын төв болгоныг харахаа өөр өөр ингээд тава талтай байна л да. Таны давуу тал нь юу вэ? Магадгүй яг хиттэй ч юм уу солонгос улсын их сургуулиудад
очиж сурмаар байгаа ч гэсэн ямар мэдрэгчлэр сурхаа мэдхгүй те ямар сургал сурхаа мэдхгүй юугаач мэдхгүй гэдэг хүн яаж тусалцаа үзүүлэх вэ? За, ер нь болохоор манай давуу тал гэхээр манайх ямар нэгэн хот ч юм уу сургуульд байрагдахгүй гэсэн үг. Аа, ер нь болохоор хятадын ч бай, солонгосын ч бай, улс болон засгийн газрын тэтгэлэг гэж байдаг. Тэнгүүд тэр засгийн газрын тэтгэлэгт ер нь ал хилний оноотой байх, голчтун сайн байх гэдэг нөхцөл байдал гарч ирж байгаа байхгүй юу? Тэнгүүд тэр яг засгийн газрын тэтгэлэгт хамрагдах боломжтой сургуулиуд нь гэж тустай юм чагсаалт байдаг гэх юм аа. Яг энэ сургууль дээр засгийн газрын тэтгэлээр хамрагдах боломжтой гэсэн сургуулиуд байдаг. Тэгэхээр манайх бол яг хамтын ажиллагаатай хятадд бол яг ингээ гэрээ байгуулад тэр сургуулиудад оруулдаг нийт 55 сургууль байгаа. Тэнгүүд энэ дээр яг гэрээ байгуулаа гэж гэсэн тэмц тэтгэлэгтэй байгаа хүүхдүүд би яг л энэ сургуульд армаар байна. Тэгээ яг л танахаар ингэж уучлуулж орч ирмээр байна гэдэг хүүхдүүд байгаа. Тэнгүүд тэднэртэйгээ дахиад л ингээ нэг харилцаа холбоо тогтоогоод жилээс жил хүүхдүүд яваалаад хар нөгөө сургууль манахаас очиж байгаа хүүхдүүд аюу чадварлаг мундаг байдаг. Тэнгүүд ахаад авъя. Тэгээ манах тэтгэлэг өгөх боломжтой шүү гэж хэлээд ингээ харилцаа нь болом илүү тэлдэг гэх юм уу. Тэгэхээр нөгөө нэг босож болчлын газруудыг дээр бодох юм бол манах болно хамтарч ажиллаж байгаа сургуулийн тоогоороо илүү тэнгүүд нөгөө одоо гэхдээ яг тодорхой хэмжээний ингээд үйл ажиллагаагаа хятадтай ч бай, солонгос ч бай, Америк ч бай ингээд уучлаад бас өөртөө гисэн хэм аягтай алдсан газрууд байгаа. Тэрийг бол үүсгэхгүй. Гэтэ манайх бол тэр байгууллагаас ер нь тоогоороо ялгарна. Явуулсан сурагчдынхаа тоогоороо ялгарна. Одоо ингээд дөрөв дэх жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Гэхдээ одоо л бид нэг жил жилээр яг 9 сар тоогоо гаргадаг. Тэнгүүд 2022 оны 9 сард өнгөрсөн жил яг ингээд бүх хүмүүстээ явуулаад сүүлийн байдлаар ингээд шалгаад үтгэв 345 хүүхдүүдийг эхний хэлхэл магистр доктор лаурт явуулсан гэсэн. Тэгэхээр энэ та тэрнээс хойш дахиад бараг 100-аар өссөн байгаах гэж бодож байгаа. Тэгэхээр нөгөө яг 9 сар тоогоо гаргадаг. Тэгэхээр одоогийн байдлаар дөрөвдөг жилдээ 400-аад хүүхдийг бол явуулсан байгаа гэсэн. Тэгэхээр туршлагаараа бас бусад байгууллагаас илүү ял гарах байх. За хэлний бэлтгэл бакалавр докторт гэж байна тийм. Ер нь гадагшаа сургуульд сурахад хоёрыг залуу хүний үүднээс зөвлөхөд үеийнхэндээ зөвлөхөд тийм. А хэлний бэлтгэл шууд явсан дээр байдаг юм уу? Аль эсвэл Монгол улстай тухайн хэлийг сурчгаад тэгээд магадгүй хэдэн сарын хугацаанд хэлний бэлтгэл яваа. Тэгээд бакалаврыг шилжих зүг байдаг уу? Таны хувьд юу гэж бодож байна? Яг энэ Монголд бас хятад сурсан учраас. Ер нь бол яг анхан шатны мэдлэгээ Монголд нэг эхлэлийн тавиад явахгүй бол бас цаашдаа нөгөө ямш А Б гуй очихоор очиод нөгөө атаглал ярих тал дээр жоохон асуудалтай болчихдог. Тэр ер нь бол Монголд 1-2 сар багтаа ер нь бол 1-2 сарын сургалтанд хамрагдаад тэгэл цаашаа ингээ хэлний бэлтгэлдээ явж байгаа. Бүр илүү нөгөө нэг өөрийнх нь амьдралтай бахан дэмж өндөр гардаг. Тэгэхээр танаас зуучлалын төвдөр яг ийм хэлний сургалтууд байгаа юу? Тийм байга. Ямар ямар хэлэн дээр? Ер нь болохоор солонгос хятад хэлний сургалт байгаа. Тэнгүүд бид нар жуулчлаад явуулж байгаа ямар ч хэлний оноо хүүхд төрж ирж байгаа ш тэгэхээр нэг хятадд сурах гэж байгаа тэтгэлэг авах гэж байгаа. Тэнгүүд хэлний хэлтгэлийн Монголоо сургаж болно. Нэг жил 12 сар үйл зоны амралтаа авахгүй ерөөсө тэр хэлийн л авцаар агаад явуулна гэсэн. А эсвэл хятадд одоо очиод шууд суралцах гэж байгаа хүүхэд байх юм бол манах заавал 2-3 сар 3-4 сар хятад хэлний сургалтанд өөрийнхөө байгууллага институт дээрээ үнгүй сургалтанд суулгачаад анхан шатны суур мэдгэдэгтэй болгочоод дараа нь яг нөгөө явж байгаа Шанхай, Бээжин ч юм уу, Тэнжин ч юм уу тэр хотынх нь хэлний бэлтгэл рүү явуулдаг. Тэгэхээр хамаагүй хүүхдэд амар байдаг. Одоо жишээ нь гэхэд очихдоо онгоцны бодол дээр юу гэж ярих уу, метронд ямар үг ашиглах уу тий. Тэднэрийн ингээд сууртай ярианы мэдгэдэгтэй болгоод очихоор амар байдаг. Одоо ингээд өчөгдөрхөн гэхэд манахаас хаврын семестрт хүүхдүүд очиж байгаа байхгүй. Тэгмэд тэр хүүхдүүд маань эндээ сурсаар агаад ичсгэ 3 4 ер нь дунд төгшөө хүртэл үдцсэн гэсэн үг байхгүй юу. Тэнгүүт айгүй амархан ингээд ойлголцсон, амар исэн гэж тэгж байгаа байхгүй. Тэгэл очиад хүүхдүүд маань эхнээсээ үзэх нь үзэн, давтаад цаашаа үргэлжлүүлээд үзэх нь үзэн. Тийм болохоор ер нь эндээ ингээд сууртай болоод явбал их зүгээр. Очиад яг одоо ингэж мэдхгүй яг юугаа үзээд байгаагаа мэдхгүй байснаас энэ суурьтай болоод явбал зүгээр солонгос ч бай, хятад ч бай. За одоо хавар цаг болж байна тийм яш өгөөд хүүхдүүд маш завгүй байгаа болоо гэж бодож байна. За бас хаан сурхаа хараахан тодорхойлж амжаагүй байгаа ч хүүхдүүд байгаа байх. Тэгэхээр танаас сургалтын төв яг тэдгэр хүүхдүүдэд юу гэж зөвлөмөр байна? Одоо энэ зуучилж байгаа сургуулиудын хувьд хичнээн мэрэгчлэлээр сурах боломжтой. Ер нь бүх мэрэгчлэлээр юм уу? Энэ тал дээр мэдээлэл өгвөл. Мэдээж мэрэгжил бол маш олон сонголттой. Бүх мэрэгчлэлээр боломжтой.
А тэгээд яг мэрэгчлээ сонгоогүй манай дээр ингээд танахыг сонирхож байна гэд хүүхдэр нь гутал манахаас яг тэр хүүхдийн сонирхлын дагуу одоо чи энэ мэрэгчлээ сурвал ятын энэ байвал ятын ингээд мэрэгчл сонголтын дээр нь сургууль сонголтын дээр нь хот сонголтын дээр нь ингээд бүх сонголтын дээр нь манахаас хангалттай нөлөөслөөс ажиллахгүй тийм. Энд одоо авчирсан байгаа бичиг баримтууд байна л да. Эдгээр бичиг баримтууд юу вэ? За эдгээр бичиг баримтууд болохоор ихтэй сурвалд элсэж ороход урилга гэж өгдөг. За тэгээд одоо энэ болохоор 22 оны 9 сард орсон хүүхдийн урилга байна. Тэгэхээр энэ хүүхд болохоор засгийн газрын бүр 5 жилийн тэтгэлэг авсан. Эхний 1 жил хилний бэлтгэлээс тэтгэлэг аван гэсэн. Тэр сургалт нь өнгөө, байр нь өнгөө 2500 оны сэтгэлд авдаг. Тэнгүүд 2500 оны шиг одоо Монгол төлөвтэй. 2500 оны гэдэг чинь сая 200, сая 300 ад мянган төгрөг шүү дээ. Тэнгүүд хилний бэлтгэлээсээ ингээд тэтгэлэг аваад суралцах боломж ч гэсэн хэдтэй байдаг. Тэгэд энэ болохоор нөгөө имжил орсон хүмүүстээ хариулмаас нэг хэсгийг л авчирсан байгаа. Тэгээд зөндөө олон урилга байгаа. Тийм. Ер нь тэр удаан хугацаа зарцуул юм бай. За өнөөдрөөс одоо ингээд яг очиж уулзаад эх одоо 9 сард шинэ сургуульд орё гэж төлөвлөх юм бол ер нь хизэнээс эхэлж одоо бичиг баримтаа хөөцөлтгөөс эхсүүлээд тий. Тэр нь хизэнээс эхэлдэг. За ер нь болохоор 9 сард хичээл орлоо шүү дээ тий. Тэнгүүд дараагийнх нь 11 12 сараас сургуулаа дахиад элсэлтэд зарлаад хавар ер нь 4 5 сар хүртэл үргэлжлээд ингэж явдаг. За тэгээд яг бичиг баримт бүртүүлэхэд ер нь хүүхдүүд дээр нэг 14-с 21 хоногийн хугацаа шаардна. Сургуулаас авах зүйл өөрийнхөө хувийн зүгээс бэлдэх зүйлс байдаг. Тэнгүүд бид нар тэрийг ерөнхийдөө яг хүүхдээс бэлэн болгож аваад дахиад сайжруулна, засан орчуулах юм тий. Тэгээд сургууль руу нь явуулна. Тэгээд ер нь ал хэцээ байдлаар 6 сар тариун гардаг. Гэхдээ одоо хүүхдүүд нөгөө ешөө өгчүүд дараа нь бүртгүүлнэ гэх юм бол оротно 6-7 сард сургуулийн бүртгэл хаагдчихдаг. Одоо ингээ хаагдаад эхэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр ер нь хятадд сурыг, Солонгос сурыг тэтгэлэг авъя гэж бодох юм бол аль болох эрт бүртгүүлвэл зүгээр. Тэгээ одоо энийг үзэж байгаа 11-р анги өгч юм уу? Дараа жил 12-д орох хүүхдүүд ерөнхийдөө эрт бүртгүүлвэл зүгээр гэсэн үг байхгүй. 11, 12 сараас гэсэн үг. Гэтэ одоо ороотойгүй бас боломжтой хөтөлбөрүүд бас байгаа. А ер нь дунд ангийн хүүхдүүд ч юм уу ахлах ангийн хүүхдүүд Монголоос одоо их тодруу ч юм уу нэг богино хугацааны одоо тийм сургалт Монголд сурах тийм боломжууд байдаг юм болов магадгүй ээж аав нь тий төгсгөөс нь өмнө нэг тухайн сурах гэдэг орнд нэг очиод нэг танилцуулаад нэг 14 ч юм уу сарын ч юм уу хугацаанд нэг сургаа танилцуулаад буцаж авчаад за тэндээ дэж хандах юм ийм их хөтөлбөр байдаг уу за одоо манай дээр бол яг зуны хөтөлбөр зарлагдсан байгаа энэ 14 хоногийнх байгаа, 1 сарынх байгаа. Ямар ч хилний оноо шаардахгүй. Тэгэл юуныхаа хүүхд мань өөрөө хилний оноотой ч байсан, оноогүй ч байсан яг байгаа төвшнгөөс ахиулаа суралж авчна. Оноогүй хүүхд байх юм бол очоод нэг суйртаа батлаа үзчин. А оноотой хүүхд байх юм бол төвшнгээ ахиулаад үзчих тийм зөв нэг хөтөлбөрөө зарлагдсан байгаа. Оо ямар гоё юм те. Тэгэд бас 9-р ингээд төгсөөд ахлах ангийнхаа 3 жил 10 11 12 гэсэн үг шв. Тэрийг бас хятадд очоод ахлах ангийн сургуульд сурах боломжтой байдаг. Тэнгүүд яг төгсөхдөө хятад хэлний хангалттай агшин төвшин мэдлэгтэй болоод төгсч гэнэ шүү дээ. Тэгээ ерөнхий боловсролынхаа хичээлийг давхар үзчихнэ. Тэгээ хиллээ үзчихнэ. Төгсөхдөө хятад хэлний төр төвшин тогтоохоноо би үчэсгийн оноотой болоод төгсчихнэ. Тэнгүүдээ шууд бакалавр руугаа тэтгэлгээр орох боломжтой гэсэн үг. Тэгэхээр ер нь ал ахлах ангиасаа хятадд сурах боломжтой ах нь байна. Асуул богино хугацааны зуны сургалтууд өч юм уу суугаад суралцахаас боломжтой гэсэн үг. Ерөн нь л ингэж насны хүнд тааруулсан хөтөлбөрүүд зөндөө байгаа. Тийм гэхдээ ингэж хүмүүс яг энэ мэдээллийг авч байгаа хэсэг бүлэг хүмүүс байгаа. Авч чадахгүй байгаа хэсэг бүлэг хүмүүс бас байгаа. Тэгээ үнэхээр яг хаанаас нь эхлэхийг мэдэхгүй байх юм бол манай дээр ингэж цаг товолж ирж уулзаад тиймүүд бид нэр яг одоо өөрийнхөө их дүүтэй ч ярьж байгаа юм уу, ихтэйгээ ч ярьж байгаа юм уу тий. Яг тийм илгэмсэг татан байдлаар зөвлөгөө мэдээлэл өгөөд за чамд ер нь энэ л болох юм байна, ийм юм байна гэдээ аюу сайн тайлбарлаад өчтдөг. Тэгэхээр хаанаас нь эхлэхгүй байгаа мэдхгүй байгаа юм бол эхлээд ирээд мэдээлэлээ авбал бас зүгээр. Тэр яг манай дээр насны ангилал таарсан хөтөлбөрүүд зөндөө байгаа гэсэн үг. Үзэж та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл бас нэвтрүүлгийн дараа доогор гарч байгаа утсанд холбогдоод мэдээллийг аваарай. Тэгээд бүх тал дээр чинь зөвлөгөө өгөхөд туслах нь байна шүү. За, бакалаврт одоо шууд сурья. А магадгүй Монголд нэг хоёр жил сурсан тийм. Гэхдээ одоо өөр мэрэгчлэр. А тэгэхээр одоо яг тэр мэрэгжлийнхаа дагуу гэхдээ хятад хэл байхгүй. Нэг 3 4-р курсээ одоо очоод сурах боломжтой болооч гэдгиймүү тийм. Нэг дундаас нь тэгж очоод сурах боломж нь одоо хэр байдг юм бол.
Хятад хэл үзэж байгааг бол мэдээж эхний бэлтгэлтэй хамаардна. Тэгээд дундаас нь сурна гэсэн тохиолдол бол байхгүй тийм. Шууд бүлгэр курсээсээ л дахиж эхлэн гэсэн. Ягаад гэвэл хятад одоо Монголд ингээ 3 4 дэх курслаа үзсэн байгаа мэдээллийг одоо хятадд 1 дэх курсээсээ шал өөрөөр зааж эхлэх тийм тохиолдолтой болохоор ер нь бол заавалчгүй 1 дэх курсээсээ эхлээл яг мэрэгжлийн хичээлдээ сураа юм гэсэн. Тэгжээш нөгөө нэг мэрэгжлээ яг хятад хэл дээрээ илүү ойлгож илүү нөгөө нэг үр дүнтэй байна гэсэн үг л дээ. Би нэг удаа Солонгост хэлний бэлтгэл сурах гэхдээ одоо тухайд би нэг 27-тай байсан. Тэгээд хэлний бэлтгэлд явах гэсэн чинь миний насыг өөрчлөөрөө 25-аас дээш байв. Би тэгээд яг хөө миний нэг алдаа байсан нь би зүгээр нэг энгийн өөр жижиг хотод ч юм уу одоо бичгүүд явуулчихлаа гэсэн байлээ л дээ. Тэгээд би болохоор илүү нөгөө нэг том сургууль руу явуулсан чинь насны хувьд ингээд заацсан байт юм билээ. Тэрийг айгүй сайн мэдхгүй. Гэтэл тийч одоо ингээд бичгээр нь бүхцүүл явуулаад бас асар их мөнгө ингээд зарцуулж байгаа ч тэгээд энэ дээр бол яалтчгүй нөгөө зөвлөх хөнгөө байсан болохоор жоохон алдаа гаргачихсан. Хятадд ч юм уу ер нь танаас сургуулийн төвөр ингээд зурцуулаад явах гэх юм насны хязгаар хязгаар гэсэн юм заадаг болов. За заана. Тэтгэлэг авч суралцах гэж очроос заашгүй зааж байгаа. Ховийнхаа зарчлаар сурна гэх юм бол төлбөрөө төлөөл хилээ үзээ судалсан байх юм бол эсэж орох боломжтой сургуулиуд гэж тустаа бий. Тэгэхээр тэтгэлгээр сурах гэж байгаа бол бакалавр 17-аас 25 настай. Мастер тэтгэлгээр сурах гэж бодож байгаа бол 35 хүрээгүй 35 хүртэлх гэсэн үг. Докторт сурах гэж бодож байгаа бол 40 нас хүртэл. Солонгос болохоор хилний ихтгэл хиттэй хилний ихтгэлүүд дээр бол яг нас нэгэд бол заахгүй. Тийм. Хамаагүй суралцаж болно. Тэнгүү нөгөө хятадчин визний гаралтын нэг тэрийг гэсэн асуудал нь бусад орнуудтай харьцангуй гайгүй баг. Тэг ер нь бол урилгын сургуулиас надад эдгээр урилга ингээд сургуулиас ирчихэл юм бол визэндээ ороод явчихна. Тэгэхээр нөгөө дараа нь виз гарах урилга ирэхгүй байхад урилга хийжсэн байхад виз гарахгүй байх үү гэж юм. Тийм асуудал ерөнхийдөө хятад нь харьцангуй баг. Солонгос болохоор нөгөө сургуулиуд дээр элсэж ороход нас ерөнхийдөө бас харилцан айлгүй гайгүй. Яг нас зааж байгаа сургууль байгаа. Нас заахгүй 30-д тээ. Бүр одоо сая хэд 50-та хүн хэдтэй хэлний хэлтэл сурж байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө дараа нь манайх нөгөө визний гаралт гэж зүйл байгаа. Солонгос дээр болохоор нөгөө визний гаралт нь тооцогдчихэд одоо жоохон эрсдэлтэй байдаг гэх юм уу. Тэгэхээр нөгөө 25 хүрээгүй байх юм бол Солонгос руу яг орчинд нь очиж хэлээ сурж болно. Тэгэх юм бол визэн сайн гарна гэсэн үг байхгүй. Тэгээ нөгөө нэг жоохон хойшоогоо болоод 30 40 руугаа хараад ирэхээр визэн жоохон багал гараад идэгээс биш. Уул нь аль ч хятад Солонгос ч бай. Уул нь хилний нас цаахан арай гайгүй байдаг үү тийм. Хятад бол бүр нас цаахгүй хилний хэлтгэл дээр. Тийм. Өөрөө сурмаар байгаа юм бол тэгэл суралцж болно. Сургуулаа сонгол, хотоо сонгол гэсэн үг. Одоо хүмүүс юу гэж боддог вэ? Яг бид нэрийг яг ингээд 10 жил мөлөө төгснөө дараа гадагшаа сурна гэхээр маш их мөнгө зарцуулагдана гэж одоо боддог гэж ярьдаг байсан байхгүй. Гэхдээ одоо энэ тэтгэлэг тухайн үед тэтгэлгийг ингээд авч болдог гэх мэт ч нөө мэдээлүүд нь айгүй томс байсан юм билээ. Тэгээ зуучлалын дугаар зуучлална гэдгээс сайн ойлгодоггүй ч юм уу те. Тэгээд хүмүүст өдөртөө бас хэлэхэд альваа гадагшаа сурахд зайшгүй ингээд зөв баттай зуучлалын дугаар зуучлуулах нь таны цаг зав мөнгнөөс эсвэл маш олон зүйлийг химэндэг аюу тустай байдгийн байлээ шүү гэдэг бас зөвлөж хэлмээр энэ өөрөө бас өөртөө мэдэрсэн учраас тийм. Тэгэхээр яг одоо л харьцангуй нэг зуршлын төв их болсон байна. Одоо эдгээр төлөв байгаа учраас мэдээллүүдээ илүү авах боломжтойгоос гадна тэтгэлэг гэдэг маш том зүйл байна л та. Ер нь тэтгэлэгт хамрагдаад за одоо нэг жилийн сургалтын төлбөр ч юм уу ойролцоогоор нэг хүнээс гчнийн төргөний одоо зардал гардаг бол одоо тэрийг ингээд шууд ярьж бас болд юм болов уу? За, ер нь аль юм мэдээж жуулчлалын байгууллага учраас жуулчлалын хөнс байх нь ойлгомжтой. Тэгвэл ингээд за ховийнхаа зарчлаар хиттэд сурья гэж бодъё л да. Ингээд нэг жилийнээс ахгуулаад хилний бэлтгэлээс ахгуулаад гэсэн үг шүү дээ. Тэнгүүт хилний бэлтгэл гэхэд ер нь бол сургалтаа тооцоод байраа тооцоод ховийн зарчлыг тооцохгүйгээр бараг 40 цаг бол. Оо. Тийм. Ер нь бол тэгээд энд чинь дундаж сургалыг ерөнхийдөө тооцчих гэсэн. Тэнгүүд нөгөө татвар үр байранда хідэн үр хүүхдтэй хамт байх юм ганцаар байх юм уу? Хойл байх юм уу? За, өдөртөө хоол идэх юм тийм. За, тэгээд юу яах юм уу? Яг сургалт нь яг дундаж рангтай сургалт болох юм уу? Сайн рангтай сургалт хэлний ихтгэл хийх юм уу гэдгээсээ хамаарат. Одоо сургалтын төлбөр 22,000 юан, байрны төлбөр 15,000 юан ч юм уу. Тэг ингээд бодохоор 30-40 сая төгрөг болчиход идэх гэсэн үг.
Тэгэхээр жуулчлалын байгууллага яг юу алхаж мэдээж хувь хүмүүс өөрсдөө нэг төлбөр төлөө явж болно. Жуулчлалын байгууллага яг юунээр нь анхаарад ийн вэ гэхээр энэ зардлын хэд дахин хэмнэж өгч байгаа байхгүй юу? Мэдээж жуулчлалын хүмүүс төлнө. Гэтэл бид нэр тэр хөлснийхөө үр дүнд тэр төлбөрийг маш бага болгож өгнө гэсэн үг. Тэмүүдээ сургалт нь өнгөө, байр нь өнгөө, стипендтэй болоход өхөн нь штт. Тэгэхээр яг жуулчлалын хүнс гэж манай тогтсон төлбөрийг төлөөл тэр 20 30 сая, 30 40 сая төгрөгийг гаргахгүй сурна гэсэн үг байхгүй. Гэхдээ энэ зөвхөн хилний бэлтгэлдэх зардал гэж тооцохоор дахиад 4 жил сурна гэхээр энэ чинь талилж байгаа юм тий. Тэгэхээр энийг болохоор маш ер нь ал бага зардалаар ингээд бид нар яг мэдээж материалын яг үнэн зөв бодит материал бүрдүүлээд сургалт нөгөөд урилгыг нь гаргаж өгдөг гэсэн үг байхгүй. Тэр хятадд ч бай, солонгосч ч бай, ер нь хувийнхаа зарлаар сурахч ах юм бол маш их мөнгө гарна. Аа. Нөгөө талдаа зурчлалын төвийн давуу тал нь бас ингэж харагдаад байдаг шүү дээ. Тухайн хүнийг яг батлан даачдаг юм байлээ шүү дээ. Тийм. Одоо тэр тухайн сургалт очиж байгаа газар тэр зурчлалын төв нь энэ хүнийг, энэ оюутныг эсвэл энэ сурагчийг ч юм уу тийм батлан дааж байгаа намч нь одоо энэ улсад харлахгүй ч гэдэг юм уу тийм энэ улсад одоо яг суралцж төгсч байгаа Монголд ирэх гэдэг юм иймэрхүү батлан даалтуудыг бас давхар хийгээд өчтөг юм байна да гэж ерөнхийдөө хараад байгаа. За манай үзэгчид бас Гуанжу институтийн хаяг байршлыг сонирхож байгаа болов уу гэж бодож байна. Бас өглөө хідээс хідээ оронд ажилладаг вэ? Амралтын өдөр, ажлын өдөр гэх мэтчлэн одоо хаяг байршлаа. За манай хаяг замын цагдаагийн зүүн талд Union Building гэдэг офис байгаа. Тэрний A block 14 давхар 1403 тоттой байдаг. Яг одоо хүмүүсийн мэдээр бол Буянгийн замаар доош оруулаад эс аутлет сэтгэлгүүр яг зам эсрэг талд байгаа. Тийм байна. А ажлын 1-р 5-р өдөр бүтэн ажиллана. Өглөө 10-аас 17 цаг хүртэл ажиллана. За тэгээ хэрвээ амар яг ажлын өдөр ирж амжихгүй ажилланд тэгж таардаг хүн байх юм бол амралтын өдрөөр цаг тавлаад бас ирэх боломжтой. Ер нь бол уулзалтыг бол цаг тавлж авах бах тийм цаг тавлаад тэгэхгүй болохоор нөгөө хүмүүс цаг авахгүй ч юм бол бөөм өнөрөө ирээд төлөв нэгнийг хүлээгээд байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр аль айландаа явдал чирэгдэл учруулахгүйгээр цагаа авчих юм бол бид нар яг тэр цаг дээр нь тэр хүнтэйгээ уулзаал мэдээлэл өгчүн гэсэн үг байхгүй. За эхний ээлжинд одоо зуучлалын төвөөр сургууль сурах гэж байгаа тухайн очиж уулзах гэж байгаа хүнд ямар нэгэн бичиг баримт ч юм уу авч очих шаардлагатай зүйл гэж байдаг уу? Магадгүй одоо бидний хувьд жишээлбэл одоо нийгмийн даатгалынхаа дэлгэрэнгүй мэдээллэгч гэдэг юм уу тийм нэг тиймэрхүү шаардлага зүйл байдаг бол эсвэл эхний ээлжинд зүгээр ирээл зөвлөгөө авах юм. Эхний ээлжинд ирээл зөвлөгөө авах. Тэгэхээр яг өөрөө би яг ийм байгаа, миний нөхцөл байдал ийм байгаа. Миний дүн ийм, за надад солонгос руу явах гэж байгаа, надад батлан даах хүн ийм хүн байгаа. За би өөрөө болохоор ийм нийгмийн даатгал төлдөг, тийм манай ээж аав хоёр төлдөг. Тэгээд би нэг ийм сургалт сурмаар байгаа. Ийм мэдрэгчл савмаар байгаа гэдгийг хэлэхээр бид нар тэр хүүхдийн кейс дээр нөхцөл байдал дээр нь ажиллаад за чам тэгвэл энэ сургууль ийм юм болох юм байна. За энэ сургуулийг сонгох юм бол хэд л одоо ийм хязанд ийм бичиг баримтуудыг бүртгэлж ирэх нь байна гэж тайлбарлаад хэлчихэ. Тэгээд эхдээ заавал гадаад паспорттай ч юм уу яг таны хэлж байгаагаар нэмийн датал төлсөн баримттай ч юм уу авчрах ер нь шаардлагагүй. Эхний хэлж цайхан бид нартай холбогдоод буцаараа цагаа аваад мэдээлэл аваад тэгэл ирж уулзаад за тэгээд за ерөн жуулчлалын байгууллагаар явъя танахаар явъя гэх юм бол бидний хэлж байгаа цаг хугацаанд материалаа үнэн зөв бүрдүүлэл өгөхөд болно гэсэн үг. Одоо 9 сард хичээлээ эхлүүлдик гэж байгаа хүмүүс ер нь хамгийн одоо хоошоо хугацаа тий тэр нь одоо хэдэн сар гэдэг бол магадгүй 5 сарын сүүл гэхэд та бүхэн аль хэдийн ирээд уулзаад бүх зөвлөгөө авцсан байх хэрэгтэй шүү гэдэг юм уу. Одоо ер нь тэтгэлэг бол тэтгэлэг бол 5 сар. А хилний бэлтгэлд зүгээр сунгах гэж байгаа 6 сар байж болно. Гэхдээ хойшоогоо явах тусмаа нөгөө сургууль боломж байх. Тийм, сургуулийн маань хуцаа багасаад тэг нөгөө элсэж орох ч хүүхдүүдийн маань тоо дүүрэн өрсөлдөлт. Тэгэхээр одоо нөгөө яг сүүлийн 2.5 жил нөгөө ковидын нөхцөл байдлаа шүү дээ. Аль ч орн нөгөө онлайн тий яг очиж суралцах боломж нь жоохон хязгаарлагдмал төр байсан. Тэмүүд энэ жил бүх юм хэвэн байдалтай орцсон байгаа учраас нөгөө бидний хамтын ажиллагаатай байгаа сургуулиуд маань хүртэл тоо гаргаад өгч байгаа байхгүй. Яг манайх танахаас 10 хүн таавна, 15 хүн таавна, 5 хүн таавна гэж тоо заагаад өгч байгаа. Тэгэхээр бид нэр тэр тоонд л тааруулж хүүхдүүдэд өгнө гэсэн үг хана шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг дараа нь ирээд уулзах 6-7 сард ирээд уулзах юм бол өөрийнхөө яг хүсэж байгаа хот руугаа ч юм уу явахгүй байх магадлал нь жоохон их болоод ирнэ гэсэн үг. Тэгэхээр цаг хугацаа алдахгүй ерөн гадагшаагаас сурыг хятад солонгос руу сурыг гэж бодож байгаа юм бол офис дээр ирж уулзаад дэлгэрэнгүй мэдээлэл ер нь иш тавтал зүгээр. Тэгэхгүй болохоор 9 сар, 8 сар болчоод бүр 9 сард сургалт одоо орох гэсэн ингээ холбогддог хүмүүс бас байна. Тэгэхээр наан нь ирж уулзахгүй бол ер нь гал.
бидний чинь бас нэг юм биш бүр зам болчиход ажилладаг нь бол хагийн шулгаас ерөөсөө яддаг. Ер нь танад зуршлын төвөр зуршлуулад явж байгаа дийлэнх мэрэгчлэн ямар мэрэгчлэн одоо бакалавр дээр энэ жилийн үед бол бизнесийн удирдлага IT маш их байна. Ер нь бол хамгийн төвөгийн мэрэгчлэр л тийм байгаа. Тэгээл араас нь эмчийн мэрэгчлэл байна. За тэгээд хятад л мэрэгчлэлтэн байна. Тийм тиймэрхүү мэрэгчлэл. Ер нь бол яг хамгийн хин за одоо би бизнесийн удирдлагаар сурыг гэж аяга хүмүүс орж ирдэг. Тийм. Энэ нэг нийгэм цаг үеэд ажиллаж байгаа асуудал байна. Тэгээ одоо нэг дижитал болж байгаа шүү дээ. Тэгэнгүүт IT програм хангамж, график дизайн, 3D анимашн нар сурмаар байна. Эрэгтэй эмэгтэй ер нь бол ялгаа ахгүй. Бүгдээрээ адилхан. Тэгээ өмнө нь болохоор олон улсын худалдаа ер нь олон сарилттай худалдаа аягүй сонирхдаг байсан. Тэгэнгүүт одоо болоод нэг сүүлийн 2 жил мэл ихэнх нь манайхаас ирж байгаа хүмүүс ихэнх нь IT гэдэг. Хада баярлаа. Тэгээд нэвтрүүлгийн маань цаг өндөрлөх төгссөн байна. Тийм болохоор та хоёроо бас өөртөө нэгт залуу хүмүүс, хоёр тэ боловсролын салбарт ажиллаж байгаа, гуравт Монголдоо сурч үзсэн, хятадд сурч үзсэн учраас 12 төгсөж байгаа хүмүүст гоё зөвлөгөө өгөөсэй гэж бодож байна. Мэдээж Монголдоо сурахын давуу тал байна, муу тал байна. Гадагшаа сурахад давуу тал байна. Бас хэцүү зүйлүүд байгаа тий. Яг энэ бүгдээс бас гадагшаа сурахын давуу тал нь юу байдгийг, магадгүй шантрах зүйл гардаг. Гэтэ түүнийг яаж таахын ч гэдэг үү. Энэ тал дээр багц зөвлөгөө өгөөсэй гэж хүсэж байна. За, ер нь бол яг мэрэгчлээ сонгоод тэгээд хаан сурхаа шийдсэн бол мэдээж шантрах үе байгаа. Тэр үедээ тэгээд за би ингээл шантарчлаа одоо байли гэд ерөөсөө тэгээд шантарч бүр хайж болохгүй. Зүгээр яг тухайн үедээ өөрт нь ойр байгаа хүнтэйгээ ярилцаад одоо би ийм байна, тийм байна. Ингээл сурхад тэрийг ойлгохгүй нэ, энгнийг ойлгохгүй нэ гэд адаглал багштайгаа ярихад багш нь хүртэл ойлгоч нь. Тэгэл тэгэхээр ер нь бол сэтгэлээ айгүйх онгоолгоод өөрийнхөө яг юу хүсэж байгаагаад мэдээд мэдэрчгэл юм бол тэгээл цаашдаа ер нь бол асуудал ингээл аяндаа л ингээл шийдэгдэж явцдаг. Тэгээл яг одоо ингээд эцэгхийн яг шахалтанд ороод ингээд мэрэгчлээ буруу сонгоцсон хүмүүс байгаа шүү дээ тийм хүмүүс ингээд яг дундаас айгүй хайх гээд байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр тохиолдолд ер нь бол багш нар айгүй ханалдаг. Чи одоо энэ мэрэгчлэр ингээд сурчгал юм бол наадхыг чинь ингээд ирээдүйд гараа тийм боломж байгаа, ийм боломж байгаа гэхэл айгүйх багш нарын тусалдаг болохоор ер нь бол ганцаараа ингээд дотроо шаналаад байхгүй ойр хавьд байгаа одоо найздаа, багштаа, ээждээ аав, даах ихчтэй ингээд бүх хүнд ингээд өөрийнхөө сэтгэлийг сайнгоолгоод байвал асуудал ч байгаа юм даа л тэгээд шийдэгч. Түүнээс ингээд дотроо ингээд бодоод шаналаалах юм бол мэдээж тэгээд асуудал тэгээд дотроо л үлдэнэ л тээ. Тэр нэг гадагшаа сурсны бас давуу тал ач тусаас таны гурыг нэрлэж гэвэл. За яг хятад суралцсан гэх юм бол би ч яг уулын багш мэрэгчлэр төгссөн. Тэгээ одоо бол багш мэрэгчлэр яаж гадаад харилцаагаар ингээд явчихж байгаа. Тэгэхээр багшаараач ажилласан бол эсвэл хятад хэлээ дагнаад ажилласан ч болно. Ер нь бол гараад ажиллах чадвар, хөрөх чадвар айгүйх. Тэгэл одоо ингээд яг хятад хэлээ ингээд байна гэх юм бол магадгүй ингээд гадаад харилцаа биш шал өөр одоо ингээд хятад хэлний багшаар төгссөн хүн цаана ингээд одоо ингээд бизнес эрхлээд маш том боломжтой ингээд бас байгаа болохоор ер нь бол гадаадд суралцах болохоор нэгт их хилтэйгээ байна, давхар хоёр дахь хилтэй ингэ байга болохоор хоёр орны соёлтой танилцсан, хоёр орны орчин нөхцөлийг мэддэг болохоор ер нь бол амьдралд бол маш сайн хөлөө олчихно. Би даах чадвар гэсэн асуудал байна тийм. Дээрэс нь нэг одоо хүний хөдөлмөрийг үнэлж чаддаг, мөнгөний үн цэнийг мэддэг болдог ч гэдэг юм уу. Бас ер нь гадаашраа сурах арга. Тийм. Тэтгэлэг аваад сурч байна гэдэг чинь тэгээл одоо манай хөт одоо ингэж тэтгэлэгтэй юм чинь манайхаас одоо надаас мөнгө шаардахгүй гэж эцэг хин ингэж тавьчих шиг тийм. Тэгэхээр одоо ингэж яг засгийн газрын тэтгэлэгт 2500 оны стипендээ авсан байгаа хөхд одоо яг тэр мөнгөндөө тааруулж өөрөө сарын ирэх цаг гацуулдаг. Одоо ингэж яг зарим тохиолдолд бол хүүхдүүд ер нь одооны яг залуу үеийнхэн бол тэтгэлгээ авчаад яг тэрийг ингэж эхний сардаа явах нөгөө нэг зөвхи харайлнаас гарсан болохоор бүгдийг ингээ өрөөд оцсон. Тэгэл дараа дараагийнхаа сарууд гэхэд бүр ингээд өөрөөх нь нэртэй хадгаламжтай нэмгээ олддаг баг. Тэгэл бүр ээж аваргаа хүртэл ингээ мөнгө явуулдаг болсон. Тийм болохоор ер нь санхүүгийн бас айгүй зохицуулалт сайтай болчтой. За маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр үзэж та бүхэндээ Гуанжоу Институт боловсрол зуучлалын газрын төвийг танилцууллаа. Тэгээд залуу хүмүүстэй ярилцах маш гоё юм. Тэгээд илүү одоо яг үеийн хүмүүсд нь одоо энэ манай төвлөрийг үзээд илүү ихээр холбогдох болов уу гэж бодож байна. Тэгээд үзэж та бүхэнд хүрсэн бидний өгсөн мэдээлэл таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд та хоёр та болон хамт олонд нь өндөрөөс өндөр амжилт хүсье. За маш баярлалаа. Та хоёр маань гэсэн бас зуучлалын төв тандараа гэж бас зүгтээ уриалвал. Тийм. За тэгээд боломж таа зүйл маш их байгаа. Боломжийг харж чадахгүй хүмүүс нь их байгаад байгаа юм шиг ажиглагддаг. Тэгээ бид нэр аль алах олон хүнд мэдээлэлээ хүргэж түгээх гэж ажилладаг. Аа тэгвэл чи үнэхээр хаанаас нь эхлэх вэ?
одоо 12 дугаар ангид сурч байгаа, эсвэл 11 дугаар ангид сурч байгаа. Цаашдаа яхаа мэдэхгүй байгаа л зүгээр ингээд манай байгууллагад ирээд бид нартай уулзах юм бол бид нар яг чамд өөрийнхөө хүүхдийг өөрийнхөө дүүг явах гэж байгаа юм шиг зөвлөгөө мэдээлэл өгнө. Тэгээ зөндөө олон боломж байгаа. Зөвхөн одоо яг энд Монголд байгаагаараа өөрийгөө битгий хайрцаглаарай. Зөндөө олон боломж тэтгэлгээрч бай. За эхний элч нь өөрөө хазаарлаарч явах ч юм уу тийм зөндөө олон боломжууд байгаа. Тэгэд ингээд гадаадд сураад одоо сайн хэллээ шүү дээ. Хэл сурж байгаа учраас зөв өөр ингээд салбарлуу хөрөх чадвартай бэ дааж сурна. За тэгэд өөр орны соёлыг ойлгоно. Тэгэд ингээд өөр зөндөө олон боломжууд байгаа учраас ер нь ингээд зөвлөгөө мэдээлэл авах боломжтой байдаг шүү. Тийм. Тэгжэл хэлээ да. Тийм юу гад одоо яг би ч гэсэн 12 дугаар ингээд өсөж явахтай яг иймэрхүү зүйл байдгийг мэдэхгүй байсараа Монголоос ураад төгсөн хүмүүстэй байгаа байхгүй юу? Баахгүй. Тийм аа болохоор үнэхээр ингээд яг ханаас нь эхлэх юм мэдэхгүй байгаа л ич гэсэн ирж бол цаад мэдээлэл авч үзээрэй. Дараа нь тохирох тохирохгүйгаа мэдээд тэгэд эндээс сурсан ч болно, явсан ч болно. Сонголт нь бол сүүлийн сонголт нь өөрөх нь шийдвэр шүү дээ. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн даваар гарч байгаа утсаар та бүхэн нэлээд хэрэггүй мэдээллийг аваар бас Facebook social хаягаар нь авах боломжтой байна тийм. Guangzhou Institute гэсэн маа юу? Тийм. Guangzhou их сургууль гэж бичсэн маа нөө. Guangzhou их сургууль. Facebook social хаягаар нь ороод та бүхэн мэдээллийг аваараа тэгээд маш их баярлалаа. За баярлалаа. Уурч оролцсоосаа явуулт бас маш их баярлалаа. За баярлалаа. Өнөөдөр үзэж та бүхэн тэгээд Guangzhou Institute боловсрал зуучлалын төвийн гүйцэтгэх захирал Отгон Жаргал болон гадаад харилцааны менежер Ган Заяа нартай уулзаж мэдээллийг хүргэлээ. Хамтаасан та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Тэмээ нөгөө Guangzhou Institute-ийн сурчлагч Баясгалан байна. 2022 оны хичээлийн жилд бүгд найрамдах Хятад ард улсын Бээжин хотноо байрлах Guangzhou Zhonghua Dashui буюу Хятадын улс төрийн хуулийн их сургууль тэнцэн, одоо тэтгэлгээр тэнцэн, одоо олон улсын эрхцөгч мэрэглээ сурчлагч буюу 1-р курсын оюутан байна. Guangzhou Institute-д сурчлагч байх хугацаанд одоо Guangzhou Institute-ийн сурчлагчтай гайхалтай чадварлаг багш нар, тэгээ 5 тогтоо орчин болон сурах бичгээр маш сайн хангаж өгч чаддаг байсан. Мөн сурсагч нарынхаа нийгэмтэй харьцах харьцаа багаар ажиллах чадвар зэрэг одоо чадруудын дэмжид маш олон спорт өдрлөг мөн гайхалтай хотоос ингээд одоо ойрхон очиад үзэх боломжтой сүм хийдүүдийг очиж үзэж тэндээ сургал семинар зохион байгуулад одоо сурсагч нарынхаа одоо чадруудыг дэмжиж өгдөг байсан. Хятад суралцахаар төлөвлөж буй хүүхдүүдтэй одоо төрөл аль үеийн төлөвлөлч гсэн байгаа суралцагч нартаа одоо зөвлөгөө өгье гэх юм бол хамгийн нэгдүгээрт өөртөө ихтэй байгаарэ гэж хэлий. Өөрийнхөө хобби битий салгартуулаарэ. Одоо энэ хичээлийн хажуугаар хичээлээ ойлгохгүй байж би яаж хоббигоо хөгжүүлэх юм бэ гэж бодож байгаа л үгүй шүү. Чиний дуртай хобби, дуртай хийх зүйлсээ чинь дагаад одоо чиний хятад хэлний мэдлэг болон хятадыг таньж мэдэх мэдлэг чинь цаг үрээ өргөж тэлжээд шүү гэдгийг та нартаа бас хэлмээр байна. Хоёрдугаарт гэх юм бол одоо хятад хэлэхгүй юм чинь тэтгэлэг яаж аваад хятад яаж сурах вэ гэж бодож байгаагүй шүү. Хятад маш олон хятад хэлгүй одоо хятад хэлний мэдлэг байхгүй хүүхдүүд тэтгэлэг аваад ирдэг. Одоо тэр нь хэлний бэлтгэлийн тэтгэлэг байдаг болохоор та нар санаа зовлтгүй хэлний бэлтгэлийн тэтгэлэг аваад хятадтаа ирээд бүтэн 1 жил одоо хятад хэлээ үзээд хоёр дахь жилээсээ бакалавртаа өөрөө мэрэгжлийн хичээлээ үзээд явж болно гэсэн үг шүү. Тэгээд мэдээж багшийн хэлсэн ярьсныг одоо ойлгочдөг, хичээлээ цаг тухайд нь хийждэг, шалгалтаа сайн өгчдөг чадвартай байх юм бол ямар ч санаа зовх асуудалгүй гэдгийг бас хэлмээр байна. За хамгийн сүүлд гэх юм бол одоо багшийн ярьсан хэлсэн зүйлийг сонсоод маш хурдан бичиж тэмдэглэж авдаг байгаарэ, тэм чадвар суралцаарэ гэж хэлий.